Ер нь бол энэ эрх баригчдыг засгийн газрыг би юм болгон дээр нь харлуулах юм уу, сүүмжлэх тийм зориг ерөөсөө тавьдаг. Сайн ямын бас дэмжиж байр суурь илэрхийлдэг. Оюу толгойн тал дээр өнгөрсөн 20 жилийн засгийн газрууд дотроос хамгийн их арт түмэнтэйгээ ойрхон байсан нь үнэ. Энийг бол хаан чилнэ. Нүүрсний хулгай, энэ олон одоо энэ авилгал хулгайн дээр бол бас хатуу байсан. Энэ дээр нь бол дэмжээл явж байгаа. Энэ үндсэн хуулийн асуудал дээр бол би яг өөрийнхөө байр суурь итгэл үнэмшил дээр хатуу байна. Би та нартай нэг л юм хэлж байгаа. За тэр 152 уу, 126 юу, 108 уу, 200 юу, 300 юу. Би энэ тухай ярихыг. А зүгээр энэ арт өмний яг үндсэн хуульд байдаг эзнийх нь эрхэнд халтчаад байна л гэдгийг би ганцхан хэлж байгаа. Энэ Рэнди хэлсэн үг байдаг л да. Зөвшөлтсөл бол фашизм юм а гэд хэлжсэн. Яг үг нь бол өөрөө, яг үг нь өөрөө. Наваас гэдэг хүнээс авсан үг л дээ. Арт түмэнтэйгээ зөвшөлтсөхгүйгээр, арт түмэнтэйгээ ойлголцохгүйгээр эрх баригчид хоорондоо зөвшөлтсвөл фашизм юм а гэсэн анх үг гарсан юм л дээ. Тэрэн шиг өнөөдөр арт түмэн 100% орчим эсрэг байхад хаалга хааж байгаа л орж ирээл бид зөвшөлтсөөл 4-3 байна уу, 4-ний хэдэн ч байд ингээд дэмжүүлнэ гэдэг бол сайхан зүйл биш ээ. За би энэ дээр хууль ярья. Монгол улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 5-р зүйл. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах үйл ажиллагааны үндсэн зарчим гэж байгаа шүү. Зарчим. 5-1. Улсын хурал хууль санаачлагч нь үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах үйл ажиллагааны бүх үе шатанд дараах үндсэн зарчмыг баримтлана. 1-р. Үндсэн хуулийг дээдлэн сахих түүнийг доктортой байдлыг хамгаалах. Одоо бол бид докторгүй байдал руу оруулах гэж байгаа. 2-р. 5-1-2. Ард түмний бүрэн эрхт байдалд оролцоог хангах. Бид хаалгаа төгжиж авчгаад одоо энд өөрсдөө шийдэх гэж байгаа. 3-р. 5-1-3. Бодтой ил тод байх гэж байгаа. Бодтой. Би бол өөрөө мэдрэмжээр бол 99.99% нь л ард түмэн эсрэг байх шиг байна. Одоо энэ би буруу ойлгоод байх шиг байна. Та нар маань арай л амьдралаас тасархаад байна уу? Тэнд 99% эсрэг байдаг, энд 99% дэмжиж байдаг. Бид амьдралаас хол байна. 5-4. Улсын хурал хууль санаачлагч нь энэ хуулийн 5-1-3 заасан зарчмыг дорд урдсан үндсэн арга замаар хангана гэж байна. 5-4-6. За би энэ олон юм яриад байгаа. Улсын хурлын гишүүд тойрогтой ажиллаж үйл ажиллагааны үр дүнг мэдээлж иргэдийн санал бодлыг харгалзан үзэх гэж үг байгаа шүү одоо. Тэгэхээр энэ өөрсдөө оруулах журмын тухай хуулинд ингэж зарчмууд заасан байна. Тэгээ миний хэлэх гэж байгаа зүйл гэвэл та нараас одоо хүсэх гэж байгаа зүйл гэвэл 126-г 125 болгооч гэж би гуйх гээгүй. Энэ тоон дээр би буруу зөв гэж ярих гээгүй. Ганцхан үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 17-ын 1-р хэсэгт улсын хурал төслийг энэ хуулийн 14-р зүйл зааснаар хилэлцээд тухайн нэмэлт өөрчлөлтийг ард нийтийн санал асуулгаар оруулах нь зүйтэй гэж улсын хурлын нийт гишүүний 3-2-оос доошгүй саналаар тогтвол ард нийтийн санал асуулт явуулах тухай тогтоол гаргана гэж заасан байгаа. Яг энэ үднээсээ одоо би банк 3 банкны хороонд харьяалагдав. 3 банкны хорооноос би гуйх хүсэх юм бол та бүхэн маань энийг төрийн байгуулалтын банкны хороогоор дамжуулж улсын хурлд энэ 3-2-оос доошгүй саналаар тогтох энэ саналыг одоо санал асуулгыг асуугаад өгөөч гэдэг энэ саналыг би одоо банкны хороогоор дамжуулж одоо төрийн байгуулалтын банкны хороо улсын хурлаа оруулахыг хүсэж байна. Миний саналыг дэмжих боломж байгаа юу?